Та бүхэнд киоск ашиглан банкны үйлчилгээ авах зааврыг танилцуулж байна. Та киоскийн үүдээс саран голлон зогсно уу? Киоскоос үйлчилгээ авахын тулд та иргэний үнэмлэхээ авчирсан байх шаардлагатай. Киоскийн нэг буюу иргэний үнэмлэхээ уншуулах хэсэгт иргэний үнэмлэхээ чиптэй талаар нь дээш харуулан хийнэ. Иргэний үнэмлэхний мэдээллийг баталгаажуулсны дараагаар хоёр буюу хурууны хийгээ таниулах хэсэгт та баруун эсвэл зүүн гарынхаа долоовор хурууг уншуулснаар таны мэдээлэл бүрэн баталгаажих ба иргэний үнэмлэхээ төхөөрөмжөөс авч цааш нь үргэлжлүүлнэ. Та киоскоос дансны тодорхойлолт хуулга авах, цахим банканд бүртгүүлэх, хаан банкны болон бусад банкны данс руу шилжүүлэг хийх, өөрийн дансны үлдэгдэл, сүүлд хийсэн гүйлгээний жагсаалт, картын мэдээллийг харах зэрэг үйлчилгээнүүдийг авах боломжтой. Мөн онлайн туслах цэсийг сонгон мэдээлэл үйлчилгээний ажилтантай видео дуудлагаар шууд холбогдон тусламж авах боломжтой. Та киоскоор үйлчлүүлж дууссан бол дуусгах товчлуур дээр даран хувийн мэдээлэлээсээ гараарай. Хаан банк.